Зэжээ сувгийнхан зүгээс анимашн үүгэлдэн кино хийж үзэхийг хүссэн залуустай зориулсан урдын анимашн бүтээх газарчсан VIP сургалтыг эхлүүлж байна. Та бүхэн манай сургалтанд хамрагдсанаар өөрийн гэсэн бүтээлтэй төгсөх боломжтой. Хэрвээ та манай сургалтыг сонирхож байвал бидэнтэй холбогдорой. Сайн залуусаа, шимжлэхтэй тавтай морил. Энэ удаагийн бичлэгээрээ бүгдээрээ Монголын цор ганц хараалтай гэрэлдэх дууны талаар бүгдээрээ хамтдаа мэдж авцгаая. Тэр дуу нь ямар дуу вэ гэхээр Гойлонгоо. Гойлонгоо гэхээр зарим хүмүүс санаж байж магадгүй, зарим хүмүүс мартсан байж магадгүй. Ямар тач Гойлонгоо дуу нь нэг иймэрхүү дуу. Гойлонгоо дуу хүмүүс ярих та. Хин зохиос нь өнөөдрийг хүртэл тодорхойгүй. Мөн сонсон хүн уйрмаарч гэлээ. Дуулсан хүн нь удих тавцдаг. Үхэл зовлон ирснээс болж хагцсан гэр бүлийн дуу. Энэ дуу дуулсан бүсгүй хүн насаараа ганц бие явдаг. Тэрч бүхэл энэ хүү дуу бүтээр нь сонсон эмэгтэй хүн бүх насаараа ганц бие явах хараалтай хэмээн монголчууд маань ярьж ирсэн. Гойлонгоо дуу сонсоод үзэл. Дуу маань бүр эхнээсээ л ахуулаад гоник харамслын айцтай. Дууг цааш нь үргэлжлүүлээ сонсоод үзвэл хэний нэг тэтгэлэг санаж битгэрсэн зов шаналсан харуслын эмгэнлийн ай сонсогдтук. Тэгэхээр та ямарваа нэгэн зүйлд хит мэдрэг, ямарваа нэг юмнаас солоод амархан сэтгэл гутралд ордог бол энхүү дууг битгий сонсороо гэж зөвлөх байна. За юутач бүгдээрээ энхүү гойлонгой дуутай холбоотой 3 домгийг хамтдаа мэдж авцгаая. Эхний домгийн хувь Нэр цохиулж ядан сүрэн ардын жүжигчин Ичин хорлоо нарын хайр сэтгэлийн түүхтэй холбогддог. Тэрхүү түүхийг илүү дэлгэрэнгүй ярил. Тэртээх 1937 оны хэлмэгдүүлэлтийн жил зохиулж ядан сүрэн тухайн үеийн сайтрын зөвлөлийн 1-р орлогч тар бүх зэргийн жанжин байсан. Дэмэт гихч холбоотой хэмээн хэл сэргээр хэлмэгдүүлж буудан хороосон байдаг. Монголын нэр цохиулжийг хэлмэгдүүлэн баримжилсэн маршал Чойболсон гуйч огт мэдээгүй байсан гэдэг. Энхүү ардын жүжигчин Ичин хорлоогой ойр залуугаараа ганцаараа биелэвсэрч хоцорсон гэдэг. Тэднийх сайхан хосууд байсан тухайч одоо хүмүүс хүртэл ярьцгаадаг. Хожим Ичин хорлоо ядан сүрэнгийн ганцхүү зоригтуд муу авчин гэр дэмэд гихч нүхрийг огт мэдэхгүй. Харин манаа нутгийн ах хэмээ биел хитэдэн удаа дагуулж очиж байсан удаатай хэмээн ярьж байсан бүхтээ. Хэрвээ та бүхэн YouTube-ээс хайгаад үзвэл Ичин хорлоогой дуулсан дуу пианзнер бичигдсэн хуулбар гарч ирдэг. Тухайн үеийн дууны бичлэгийг 1934 онд Москва хотноо бичүүлсэн байдаг гинлээ. Энэхүү хуулбар дээр гойлонгоогоо нэг дуулаач гэж хэлж байгаа хүн нь ядан сүрэнгүй гин. Гэхдээ цаг хугацааны хувь энэ дуунд тэднээс ч өмнө бүр ардын хувьсгалаас ч өмнө буюу 1913 онд зохиосон гэгддэг. Мөн ядан сүрэнгүй 1937 онд цаацлуулсан бол Ичин хорлоогой энэ дууг 1934 онд Монгол хүү кинонд зориулсан дуулсан байдаг. Тэгэхээр юу тач Ичин хорлоогой зохиогоогүй болж таардаг. Мөн нөгөө талаар Ичин хорлоогой энхүү дуу дуулснаасаа болоод хараагдж нөхөр нь хилмигдэж тэд зовлон амсан гих яриач байдаг. Харин хоёр дахь домгийн хамтдаа мэдж авцгаая. Хоёр дахь домгийн хувьд гэвэл 1920 онд Архангай аймагт Гойлонгоо хэмээх хатан байсан гин. Гойлонгоо хатны жинхэнэ нэр нь Агаа Сүрэн гэдэг бөгөөд Агаа хатан гэж дууддаг байсан гин. Харин түүний нөхөр нь Харуул байсан гэдэг. Гэвч манжин нарлал унах үед нөхөр нь гойлонгоог аюулгүй байлгах үүднээс богдын хүрээлүү явуулдаг. Хамгийн харамсалтай нь төдөвдөлгүй гойлонгоогийн нөхөр үүрэгт ажиллаа хийж яваад өөд болдог. Эцэстээ гойлонгоо бүсгүй ер нөхрийнхөө үрэгдсэнийг мэдмэгцээ сэтгэл санаагаар маш ихээр унаж ансарч энхүү дууг зохиосон гэдэг. Эцэстээ гойлонгоо бүсгүй ер нөхрөө нас барсныг мэдмэгцээ маш ихээр сэтгэл санаагаар унаж эхэлсэн гэдэг.
илүү тодорхой ярилцлага ойлгонгоор нөхрийнхөө шаардлыг дүрсэн нутагт нь ууланд оршуулсан бөгөөд эргэж очих бүртээ нэгэн гунигтай дуу дуулдаг байсан нь энхүү гойлонгоо дуу байсан гэжээ. Гэснээс энхүү домог дээрх хид хэдэн эвгүй зүйлс байдгийг нэгэн гэвэл гойлонгоо хатна нөхрийнхэн сүнс шүглснээс болоод урт насалж чадаагүй гэдэг байна. Мөн гойлонгоо дууны эхний бадагт төдийлэн аимшигтай анхаарал татам хэсэг байдаггүй ч гэлээ. Хоёрдугаар бадаг нь үнэхээр олны анхаарлыг татсан гэдэг. Тухайлбал, амраг хайртай гойлонгоогийн алтан хүрээн арынхаа ууланд цайрц хийгээд л байх юмаа хөө гэж дуулдаг. Яг энэ хэсэгт алтан хүрээ химэн үг гардаг боловч олон хүмүүс тэр үед ямар ч алтан хүрээ байгаагүй. Харин гойлонгоо хатны нүхрийнх нь бие цогцсон, гэгээ нарын цайран харагдаж байсан тэр химэн үздэг. За ингээд төсөөлөд үзвэл гойлонгоо бүсгүй маань ер нүхрийнхөө шаарлыг нарлуу харуулж тавьсан бололтой. Бодхоор бас л амар л. За тиймхүү хоёрдугаар бадгийг хүмүүс ялангуй өөрчлөн Амрах хайртай гойлонгоогийн минь алтан шарил арын ууланд нь цайрц хийгээд байх юма гэж дуулах явдалч мөн байдаг гин. Сонноос нэмж хэлэхэд гойлонгоо хатна Арханган аймагт байсан бол эхний яран дээр гарч ирсэн Ичин Хорлуугач гэсэн Арханган аймгийн хүн байсан гэдэг. Ингээд харахад энхүү дуун Арханган аймгаас гаралтай болж таарч байна. За одоо бүгдээрээ тэгэхээр 3 дахь домгийг хамтдаа мэдж авцгаая. Хүрээний нэртэй нэгэн сайхан бүсгүй баргийн нутгаас ирж суусан гойлонгоо химээх зайсан төршмөлтэй хайр сэтгэлийн холбоотой болж ханилан цуудаг. Дараа нь түүний нөхөр нь 1912 онд гинт дайнд явхаар болж гин. Дараагийн төд удалгүй түүний нөхөр нь 1912 онд байлдаанд орох болж их нэртэй шанз буюу шудрах хөгжмийг дурсгаад дайнд нурцсан байна. Гэтэл нэг өдөр дайнаас ирсэн нэгэн хүн нөхрийг нь амьрөгцэн талаар мэдээ бүргэжээ. Ингээд бүсгүй ер нүхрийнхөө шаарлыг авчирхаар алс хол явдаг. Тэрээр морин тэргээр нүхрийнхөө цогцсыг зөөж оршуулын газар нутаглуулжээ. Яг энэ цаг үеэс эхлэн бүсгүй ер нүхрөө сангалзан гойлонгоо химээх дууг дуулж эхэлсэн гэдэг. Энхүү дээрх 3 домгоос харвал домог дээр гарч байгаа 3 бүсгүй буруулаад ер нүхрөө алдсан болж таарч байна. Гойлонгоо дууны хувь энхүү дуун маш олон нарийн нуглаатай учраас хэн бүхний амархан дуулцдаг дуу биш гэж хөгжмөө зохиолчд ярьдаг. Гойлонгоо дууг дуусан онцаг тооллыг бүгдээрээ харцгаая. Энхүү дууны хамгийн анх дуулж хоолойгоо битсэн дуучин бол Ичин Хорлоо. Тэрээр 1930-ад оны хүрээний хим баяр дуулсан. Үүний дараа 1980-ад онд зууны манлай уртын дууч Норо Банзатгай эсрэг уртын дууны хим баярт оруулсан дуулжээ. Үүний дараа 2000-ад оны үед дуучин Саран Туяа дуулж 2015 онд дуучин Хишиг Далаа илүү орчин үеийн хим аягт оруулан дуулжээ. Цаашлаад дуучин Алтан Жаргал анхудаа эрэгтэй хоолоогоор үзэгчдэд хүргэсэн байдаг. Гэснээс гойлонгоо дууг зөвхөн эмэгтэй хүмүүс л дуулж болохгүй. Харин эрэгтэй хүмүүс дуулахад хэр барагтай нэх хориод байдаггүй гин. Эцдээ Мөнхөөх тавлан химээ Монголын уран сайхны кинонд зориулж дөрийн дуучин Отгон Жаргал гайхалтай уянгалах хоолоогоор өөрийн хим аягт оруулан тус тус дуулсан байдаг. Энэ маягаар гойлонгоо химээх энхүү дууг орчин цагийн дуучид өөр өөрсдийн хим аягаар дуулсаар иржээ. Магадгүй хизээний өдөр хипхоп рэпэс гадна бусад өөр төрлийн урсгалынхан ч энхүү дууг дуулахыг үгүйсэхгүй юм. Мэдээж дахин хэлэхэд гойлонгоо дуун ер нүхрөө алдсан эмэгтэй хүмүүсийн тухайд дуулдаг дуу болохоор ямар нэгэн найр наадам, хором зэрэг дээр энхүү дууг дуулахад зохинжгүй мэт санагдна. Өнөөдрийн хүртэл Монголын урлагийн төлөөлөл болсон мундаг эрхмүүд гойлонгоо дуу эмэгтэй хүн дуулаад хэрэггүй. Тэр дундаа аз жаргалтайгаар дуулж огт хүмж болохгүй. Найр наадамд үл дуулагдах хар айц, бузартай дуу, ёрлолын найр, хилмигдүүлэлтийн үеийн дуу гэхээр нэрлэж дуучдад энхүү дууг дуулахаас зайлсхийхийг хөгжмийн зохиолчд зөвлөдөг байна. Мөн дуучид ч гэсэн гойлонгоо дуулаад ямарваа нэгэн хараалж чадхад өртөхгүй хэмээн айж дуулахаас татгалцдаг нь ойлгомжтой юм. Гойлонгоо дууны талаар Hero Entertainment-ийн бүтээсэн бүтэн цагийн баримтат кино байдгаас гадна зүрхний нулимс гойлонгоо химээх ном хүртэл гарсан байдаг. Энхүү ном нь 2016 онд хэвлэгдсэн ном гин. Тус номын хувь
1934 онд Москва хотно бичигдэж байсан Ичим хорлогын дуусан Ойлонгоогоо сахуулаад 2015 он хүртэл Ойлонгоо дунд оролцсон уран бүтээлчдийн ая дуунуудын талаар багтаасан байна. Зүрхний нулимс Ойлонгоо номыг 2016 он сэтгүүлч Сарул 10-р жилийн өмнөөс цуглуулсан судалгааны материал дээр үндэслэн бичсэн байдаг. Магадгүй та бүхэн дууны талаар гүнд нь хүртэл мэдэж авъя гэвэл энэхүү номыг авч уншаарай гэж хэлэх байна. Энэ хүрээд бичлэг маань өндөрлөж байна. Ямартай ч үзэгч та бүгдийнхээ хүсэлтээр Ойлонгоо хэмээх дууны талаар хамтдаа мэдэж авлаа. Дараагийн бичлэгээрээ дахин уулзлаа. Түр баяртай.